Болсон би яа. Яг тэгвэл би аль хэдийн энэ YouTube-ыг эхлүүлээд 3 сар болж байна. Тэгэхээр намайг мэдээ. Юу гэж байгаа юм? Бач cookie. Аа? Ааха. Энэ дотор хэрэгтэй тоглосон зэ юу танаа заавалгүй. Эсвэл аягтай торт. Хэ? Хийхэд юу ордیں۔ Энэ манай найз залуу шүү. Нэ. Харж байгаа мэ. Найз залуу. Энэ тоглоом дээр зүгээр яаж шүү мэ. Энэ манай найз залуу. Мэ. Бид бүр голоо бүр хөөхттэй. Мэ. Даваа гэж. Юу вэ? Мэ. Яагаад? За, энэ жинхнээс бүр худлаа ярьсан шүү. Хар ийм том ихтэй би ийм 9 настай хүүхэд. Яаж юм? Тийм байхад би юу гэж яа ингэж? Тэ юу хэрэгтэй юм бэ хийхэд? Би яашин? Энийг хийхэд үү тэгээд өвс хэрэгтэй. Тэгээд ямар Би яашин бэ? Тэгээд болоо. Ус хэрэггүй юу эдэр? Газрыг ус нэг халбаг ус авах болно. Тэгээд өөр нэг цагаан өнгийн ном хэрэггүй юу? Цагаан гинүү. Ээ, тэрийг хийх юм болсон шүү дээ. Би галт тэрийг аваад за. Тэг би яашин? Ата. Яах вэ? Тань байж бас. За, би гацгаах. За, ийм гоё. Хурдлаараа бичиг дуусгаад эдэнхэл манай түлхээ. Яа, одоо энийг Дубай түүхээ олгох гээд байгаа юм чинь. Чи яг яаж болох юм бэ? Ийм нэг сэн юм. Надад өвс юм уу? Үгүй. Энэ үүс гэж шороо хэлжсэн баг тий. Манайхаа. За, нэр 40 like болсон байж шийдүүлээ. За, дараа нь би 40 like юу харуулна. Яна бичлэг дуусаа. За, part 2-ыг хийхийг явал ийм бичлэг дээр нэг like хүрээшээ заяа, хоёр like ч юм уу. За, part 2 мэдээж нэг like тай болвол яана хийн. За, тэгээд энийг edit лэхээр бараг 30 секундын дараа орох байх. 30 секундэд 2 like хүрнэ гэж байгаа. За.